бүгдээрээ сайн уу? За. Арт миний нөгөө нүрээр харшил гараад юу хэлтэй нөгөө нэг дархлаа унтсан байсан юм шиг байна. Тэгээд нөгөө нэг хоолны дэглэм барай, тоглоо багсгаа. Тэгээд нөгөө тасгалт яваад дархлаа унаад нүрээр ингээд амар харшил туураад одоо л овоо нэг жоохон хүний нүр харахтаа болж ин тэгтээ хавдарнууд нь буугаагүй ерөнхийдөө ингээд юм чих мэхээр ингээд энэ доогуур одоо ингээд харагдаж байгаа. Харшил ингээд гарчихсан. Энэ доогуур бас байна. Тэгээ одоо энэ хүзүүгээр бас байна. За тэгээ өнөөдрийн бичлэг хийж байгаа нь болохоор яг зөвхөн Батукагийн нэг өдрийн одоо яг үйл явдлууд юу юу хийдэг гэдгийг харуулах тийм бичлэг хийх чинь. За бичлэгтэйгээ зүг агаарай. За одоо 9:30 болж байна. Батука сая сэрсэн. Одоо хувцаслаад өглөөний цайг нь уулгана. Эмийн үгэн. Ном миний хүн тийш явахгүй шүү. Наа чи агаагийнхан аймсаа нөөж таймсаа аваад өгнө яах. Өгөө тэр дээрээ. Агаагийнхан аймсыг аваад өгөөч тээ. Аа, тийм надад аваад өг. Дахиад нөгөөд хин миний ахаа хоёул ингэ наа. Аа, бүгдийг нь аваад ирсэн үү? Оо, за баярлаа. За баярлаа. За баярлаа. За баярлаа. Ста баярлаа. Миний ахаа. Ами. Ами. Гугл гугл. Миний хагас хаан бүрсээ тайчих ба баруу ирчих мэ. За. Авч хайчаарай за. Гэт гар хөлийн үзүрт зарагддаг болчихлоо. Памперсыг авч өгнө, хаян өвцгийн дөхүүлж өгнө. Тэргийг нь аваад ирэхээр түрээд аваад ирнэ. За Батука маань өглөөдөө ерөөхдөө каш чаннаж идэх, овёс буцалгаж идэх юм уу нэг тиймэрхүү юмнууд иддэг. Тэгээд өнөөдөр болохоор заримдаа өндөг шарж иддэг. Өнөөдөр болохоор өндөр панкейк хийж өгөх гэж байна. Амина шарда дүрэ бодсон. Он байна штэ миний охин байна. За Батука маань нэг ингээ сууж байна. А өглөөний цайгаа хүлээгээд ингээд одоо ам хамрын хөдлөөж шүдэ хавраад тэгээд дээрэс нь одоо уурлаад яг одоо ингэж агаад баруун гараа аман дээрээ тавь зүүн гараараа цохдог байхгүй уурлахаараа. Тэгээд баруун гарыг барьчихаар зүүнээрээ тэг цохиж чаддгүй. Тэгээд ингэхээр өлсөж байгаагаа илэрхийлж байгаа манай хөт. Аа, өлсөд юм уу эсвэл цангаад байгаа юм байна да. Гэдгийг илэрхийлдэг. Гадуур явж явахдаа ялангуяа энэ нь хажиглагддаг. Ягаад гэвэл гэртээ байхдаа болохоор өөрөө яг цаг цагаар нь ингээд нөгөө хаалт учраас унсчих гэжүү. За гарчих тийш гараад унсчих. За. За. За тийш гараад зүгс. За. За. Болцсон уу? Аа, үнсцэн үү за. Ага надаа ямаа идлээ за. За яхаа нөгөө гаргаж чадах жоохон бутал чугуулсны гэж тооцвол панкейк болсон. За энэ болохоор манай Батукагийн юм байна. Энэ өглөөний юм нь оройн юм нь. За өглөөдөө болохоор манай Батука ингээд дөрвөн төрлийн юм удаг. Оройдо болохоор бас дөрвөн төрлийн гихтэй 7 ширхэг юм уу. Яга.
Арай дэ дүр биш, таван дүрлэх юм биш, тудлаа ярээд. За, тэгээд үгжинд нь уух юм болохороо. Цэвэр үхрийн үдний шүүс. Ужгаа, бидээд нөгөө нэг орхон руу салхинд гарахаар явсан байсан шүү дээ. Тэгээд тэр ихч маань цэвэр жимс өгөөд. Тэгээд тэр үнгээр хүүдээ уух нь гэж өгж байгаа. Чи бас агаар шалаад байгаа юм. Хоол идэхээр ийм бүр нэг юм. Баяр баясгалантай. Ас чаргалтай хүү болдог байгаа. Гоё эс юм уу Батука? Одоо нүур гараа угаа. Миний хүү ариун цэврээ сахи заяа. За одоо ариун цэврээ сахи миний хүү. Эцэн шүдэн угаач хэцэн яа. Тэр нөө шүдэндээ пижана хэрглэсээр байгаа. Банны өрөөрөө миний хүү нөө багтдгүй маа хэрэгтэйгээ тэнгэрт гал тогоон дээр сууж чад. Угаач тийм үү? Тэхгүй штэ. Хөөй. За, Батука маань ингээд одоо хөвцсөн байгаа. 2 цаг ингээд нөгөө тэрген дээрээ суугаад ирэхээр ядраа дуурлаад идэг. Тэг яах вэ? Нурм мургийн чангална гээд ерөөсөө хүүхдээ ихтүүлэхгүй байнга суулгадаг гэдэг бас тийм үзэл бодолтой ээж аваад байдаг. Тэгжээж яг ингээд сууд сурдаг энэ төргээд би болохоор тэгж ямаа хүүхдтэй дарам төхөхгүйгээр байлахыг аль болох хичээдэг. Тэг Батука маань ингээд хөтж байна. Одоо унтах жаа юм миний хүү. За жоох унтуул унт. Ээж нь одоо хүүдээ өдрийн хоол ийм. Миний хүү жоох унтуул унт тарай за. За, Батука маань унтчихсан. Би одоо хоолыг нэг гэж байна өдрийнхөө хоолыг. За, энэ гомтой хурах хийсэн. Дага юм шинэ миний хүү. Намайг л их унтдаг хүү ээ чи чинь одоо. Мама. Ээ. Мами. Ээ чинь хоол өгөх хөтэй. Эц юм гамт урах хэсэн шүү дээ минийхөө. За Батука маань өдрийнхөө хоолыг идчихэл бас дүүтэйг унтаас ирсэн. Одоо хүүгээ усанд оруулна. Манай Батука зарим өдрөө ингэж хоёр унтдаг, зарим өдрөө болохоор унтдаггүй юм зүгээр тэр нь болохоор. За, банна цэвэрлээд бан дусаад босчихлоо. Одоо дараа нь хэрэглэх уснаас гаргаж ирээд хэрэглэх зүйлсээ бэлтж байна. Яа на миний энэ харшил маршил бүр арай дэндүү байгаа биз? Энэ хардаа майжаад энэ бүр нэмэгдээд болтгүй. Тэгээд энэ хараа. Чихээр бүрийн болчоод вирусө бичлэмчлэг юм хийж чадахгүй байгаа амар газ. Зя хүүгээ уснаас гаргаж ирээд хүнжил цайхан ороож огоод төр дүүгийнхэн дэрийг ингээд тавьчихъя. За тэгээд хумсын авна, хумсны утга, бие тосолно, гүн чигшүүлэгч тос. За тэгээд ийм унтлагын хувц өмсүүлнэ. Батука гэртээ дандаа ийм унтлагын хувц өмсдөг. За тэгээд памперс. Миний охин холтарэ. Амийн холтарэ. Яагаад бабаа гуталтайгаа орон дээр гарч ийн?
Алдараа минь яхаа. Нөө үнчлэн дээр гарахгүй шлээ. А чи идэх гээд унтах гээд байна уу? Тий. За байж хоёул анхаага усанд оруулах. Памперсаа бэлдээд. За тэгээ болоо. Али минь яхаа алдталтаа. Болохгүй. Өнгөө. Йоо, нөө. Хоёул анхаага усанд оруулъя. Явъя тийшээ. Тихо. Тэгээ тий. За. Алдараа минь яхаа. Агаага усанд оруулах гэж байна. Кино шиг л юм болно да. 80 юм бол шүү дээ. За, усаа дүүрлж гин. Тэгээ би нөгөө пижамы, хөөсн, савн шампун бас хэрглээд ич хоёр өгтөлтэй хийжгаад нөгөө юу яах юм бэ? Үчигшүүд биш татаад өгөх юм уу гэж бодож байгаа болчлоо. Батукада нөгөө томс нь хэрглэж ирсэн шүү дээ. Ботаникал гэмийн пижамы. Энийг хэрглэхээр болтоо. Шийдлээ боллооч баг. Тэгээд сахаа хөөстө. Одоо чич юм уу? Ээж нь барьж ийн миний хөө тайван байгаар. За. Зя. Яаж ийн миний хөө? За. Ээж нь ингэ тэмрэх хөө бай. Нуруу минь ингэ. За, бити цачаар. Инээд нүрээд энэ миний үгүй. Энд шампунь тасаргаж байгаа юм байна. Одоо. За баярлалаа. Батука маань одоо бүр том болоод ганцаараа усанд оруулах асуудалтай болоод байна шүү. Чи энэ дард нь барьж яах уу? Анаа тэгээ угаах уу? Хоёр суугнаас нь. А? За. Болж байна уу? Болж. Тэжгүй юу? За. Тихгүй болвол Анан бүр ганцаараа чадахгүй очижээ. Кичгэн дүрцэн. Миний хөвч гой хүн юм чи. Юуг ин чи хүү гахав дээ. Тийм ээ. Кото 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 гэн чи хөө. Дараа нэг угахаар годгоо нүрт. Нэг ой. Гэжгийн өргөцөн ээж. За, одоо тийгээд уснаас гараад ирсэн. Одоо бие тасална. Тасцлахад болохоор эхлээд нөгөө бүх биендээ сайхан чийг хөчөөд тэгээ манай батуко хоолоо маш сайн иддэг. Дээрээс нь одоо юу яадаг болохоор таталт ихтэй байхаар ингээд нөгөө булчин байнга ачлаад хахаар ерөөхдөө аюу ингээд тураад идэх нь амар өндөр болдог. Ер нь бол нэг манай хүүхдүүд угсаа нэг бондоод идэх болохоор турахад ер нь нэг ачлбаг бит өгөөрэй. Тэр хэрэгтэй мэдээлэл байвал аваад тэгээ зүгээр санарахаарай. За, ингээд нэлэнхүүд нь ингээд сайхан тусалчихна. Би яг нөгөө энэ нь болохоор яг юм аа батлагдсан шинжлэх ухааны үндэслэлтэй ч юм уу тийм яриг зүгээр л өөрөө туршлах дээр яаж хийдгээ хэлчих чинь. За, тэнгуүтэ дахиж гараад ирсэн гэхдээ одоо энэ тасч мэдний шингэхгүй гүн штэ гайгүй гэдэг нь. Тэнгууд ингээд нөгөө их хуруугаараа жоохон даралттай. Мөр амар ингээд яг хуруугаа ингээд шилтгэж ингээд өндгөрөө биш. Иргэд ингээд хуруугаараа тэгээ аль болох массаж яг нөгөө энэ хэсгээр ингээд одоо ийм аястай. Ийм аястай ингээд хийвэл
зүгээр идэг. Ингээд юм тойрог хэлбэртэй юм уу? Дэлхийн хуруу, их хурууны одоо энэ доод энэ хэсэг одоо бичнэ гэж хандсан юм байна. За одоо хоёр гараа тасраад тэгээ цээжээ тасли. Хоёр гар чилсэн байлгаагүй. Эхлээд сайхан тасчихжээ. Эхлээд сайхан нэлэнгууд нь төрхөө төчнө. Тэнгүүд эхлээд одоо нөгөө хөр ашилсан байгаа. Арсчин. Тусаа сайхан уучт. Тэгээд иймэрхүү одоо хөнгөн массаж одоо энийг одоо барэ гэж ярихгүй л та. Массаж чинь ерөнхийдөө нөгөө яг энэ хэвтрийн тэгээд ингэ өөрөөр өгчгүй гэдэг хөвгөл тал. Энд баян гэж хаха зүгээр яах гэвэл сний гэлтэй сайжруулаад. Тулаацуулаад энэ хэвгүй байдаг. Тэгээд иймэрхүү барэ нь одоо болохоор шал тасаар, сүлний тасаар, зүгээр юм биеийн тасаар, дээрээс нөгөө атл спортны нэг тийм амин тастай тийм тас энийг бүгд хандвал анх хэлж эхэлж байхдаа ярьж байсан нөгөө чангасан бүлтийг солилдог тийм тас гэсэн тийм ажиллахтай. Тэгэхээр тийм юмар татаж байна. За тэгээд би ерөнхийдөө яг нөгөө техникт нь ажиллах гэж байна шүү дээ. Тэнгүүд тасах. Сүлд би хатан ус ягаар авчих. За авчих. Аа бүгд. За тэгж болохоор зүгээр ингэж дүрэг гэж жоохон оруулаад хоёр мөрөндийг үрээ тавуулаад сатай гизтэй гэцэг. Гизээ сайхан. Намар болчихвол. Аа нороо, нороог нь аамаар устэн яг тийм аамаар устэй байгаа вэ гэвэл нөгөө нэг яадаг. Нуула. Нуула хуглаад нөгөө гизтэй нэлээд удаан байсан. Тэгээд дээрэс нь гизс авчаад нөгөө чиг зүүж нэлээд удаан байсан. Чиг нь болохоор ингээ нурууны нуруу тагаа цугийн бэлтгэлтэй байсан. Тэгээд өгтөө юм дээр байхаас ч юм уу илүү хурагт юм байлээ. За нороо болохоор би зүгээр ингээл. Атал бүр өгнө. Ингээд өчтэй юм дээр гоо миний хөтөш. Тэш ах хөтөш ач. Ингээд нөгөө хөтөө шилэн хөтөөгөө ингээд жаахан батаж. Тэгвэл энэ одоо жоохон гоёнгийн хэсэг гэсэн үг шнэ. Чинь. Катгана шнэ. Тэгэхээр хүүхдээ гизэгдээд гээд бас тийх үү дээ. Нөгөө хүний ирэх чинь энийг жийч нөгөө ингэ нөгөө юу гэсэн. Баярлж идэх хэрэгтэй. Энийг хэрэг. Тэгээд нөгөө нэг хүмүүс өөртөө нөгөө юм хүмүүсээр амар энийг аль бид нарт нэг л байлгуулдаг юм та. Тэгээд бутуу хаагаад ингэж ийм байлгуулж байгаа байхгүй. Хаа тэгээд ишээ. Жохон хамжигруу харуулаад чамайг хангив. Тэгээд энэ нурууны ясны хоёр талаар байгаа нөгөө загсан булчин. Загсан булчин байна заах. Яс яс. Оо ямар баян мэддэг юм яах. Ямар баян. Тийм. Одоо нөгөө нэг барэгу хэсгүүдээ барина хөлнийхөө. Энэ гоёны ар хэсэг. За энийг бас адилхан. Би хөл дор нь очиж. За. Хоёр гараараа. Ийе бүхэн бүхэн насаар алчих. Баян жахтай юм аа. Тэтаал усанд оруулчихад гэлтгүү. Сайхан өдөр болгоо таслаад ичсэн. Адаа гой дулаан цаг ирж байгаа болохоор. Өвөл бас жоохон хөтөн байдаг болохоор. Тэр бол ингээд шартлаа тогтой таслаад ичсэж чаддаггүй. Ингээд нөх хэсэгчилж тасцдаг. Тэнгүү тас нэг амар сайн. Гой таслагдсан мэдрэмж авахгүй байх гэж одоо дэгдэм би. За одоо гой ингэ дулаарч чагалахаар. Өдөр алхаас сайхан таслаад ич болно. За тэгээд одоо хэрэм булчин ингээд хоёр ихэн руугаар зөрүүлээд ингээд ич болно. Энэ болохоор зүгээр тасны хэрэгэлт сайжруулах массаж шүү да. Тэрнээс нэг шинжлэх ухааны үндэслэлд эмнэлэг үндэслэлд би барай мэрэл биш. Би зүгээр хөвгтө өдөр тутамдаа ада яаж массаж юм хийчихдэг вэ гэдгээр хаалцчаа манай батукагийн өдөр заримдаа батук юм нэг жоон татдаг. Гэтэ өнөөдөр өдөр хоёр удаа унтсан болохоор одоо нэг унтахгүй байх гэж бодож байна. Яа гэж чагаад хэвчээ.
Надо юм уу хараа. Миний гаранд малтчихад байгаа юм байна. Тий. Батуг өөд байхгүй сэрнэ. Гарч ирээд. За, тэнгууд одоо нөхний шагааны хэсэгтэй жоохон ингээд. Энэ одоо нөх ахилын шүрмс гэж ярьдэн штий. Тэрний хань өнгөр ингээд. За, тэгээд энэ хөлний энэ хажуудлын ерөнхийдөө аль болох массажийг би ингэж нөхрөний өндгөр яг нэг ус алганд бол ингэж өндгөр даралттай хийж байна. Тэрнээс булчин махан дээр ингэж нөгөө энэ хүн дээр ингэж өндгөрөө дарна гэхээр маш бүгдэл дүн тэгэхээр яг энэ нөгөө энэ бас нөгөө энэ уртаа шилжүүлж ярьдаг байхгүй. Ингээд скрин дээр хүнсэн цагаа хүлээгээд маш сэлхүүдэг үг нэмсэн цагаа гэдэг шиг. Энэ ээжэл карнал нэг муухай наагаад юм даа. Тим юм нөхөө. За, тэгээд энэ одоо хурууны датлын нэг юм хэсэг мэдээж ч хөвчтэй баг. За, ээж нь зөөл мэрэх үгүй зөөл мэр. Зөөл мэрэ баталтаад. Тэгтээ энэ ингээд баталж байгаа юм би айгуу туртай байдаг. Яагад гэвэл нөгөө мэдрэл сайтай байна гэд. Мэдрэмж мэдрэл сайтай байгаа хэлэл заримдаа хүүхдүүд өвдөлт мэдрэхгүй, амт мэдрэхгүй тийм асуудалтай болсон байдаг. За. За, тэнгуут ингэж хоёр улмын ялгаа харагдчихад энэ тлийн одоо нөгөө баруун талын нарийн илүү ягаарсан энэ нарийн цагаан байгаа зингээ харуул. Тэгэхээр нөгөө төсний хэрэгтэн сайжирч байгаа. Яана, миний хараач удаа авах гэж байна. Манай Батукагийн гарыг харчаад солонгос эмчлэгч нараас ямар гоё хөрөө хүмүүстэй юм бэ гэдгийг хэлсэн. Ёстой царайлаг гэж Батукаг тэгээдсэн ш. Миний үеч нэг хурцан арьснууд нь аймаа онцгүй байна. Ээж хаа үр дээр багтахаа байж дээ. За, одоо биеийн тослоор ингээ гоё халсан дээр нь жоохон ийм нөгөө нэг өлгөөний юмуд хийх гээд. За, тэнгууд одоо зүгээр нөгөө нэг юм бүл гарын одоо юу гэдэг хөшинг хатангаршлаас сэргийлж одоо ерөөхдөө бас ингэж баян массаж хийж тасвал хийгээд байгаа хгүй юу. За, одоо Батука маань хоолоо иднэ. Зөндөө дасгал хийгээд, зөндөө барай хийлгээд, массаж хийлгээд ядарсан бас үлссэн тийм минийхүү. Одоо хоолоо иднэ. Мундаг хөшөө. За, одоо Батука маань оройныхаа эмийг уух гэж байна. Идэх юм айдэд. Эди. Уу. Ва. Йоо. Иди. Уба. Нашир та меня уха. Нашир меня здесь тоурет. Я одоо ингэж унтахта Батука маань нөгөө. Энэ kids melatonin гэдэг энэ хүүхдийн melatonin уудаг аа. Энийг унтахдаа яг унтах нашир. Тэгээч нөгөө нашир үү. Я энэ хараг хачдаг.
ингээв тэрэ. Шуба. Яг тийш ачт. Сайхан амраарай гэж. Баяртай. Баяртай мгаа гэж миний хаа. Цагаараа л тэмрэлтэй байна. Асаа. Хайртай шүү.